Та өдөр бүр хичээсэн ч хүссэн амжилтандаа хүрч чадаагүй байгаа юм биш үү? Нэгэн хэвийн уйтгартай амьдралтаа нүргэлж ялсаар эдийн засгийн эрх чөлөөг мөрөөдсөөр сууна уу? Магадгүй тийм бол та зорилгоо зөв тодорхойлж өөртөө итгээгүй тул асуудал байна. Өргөжин тэлж байгаа үл хөдлөлийн салбарт амжилтыг гартаа атгасан агентууд өдөр бүр нэмэгдсэн ирлээ. Шинэ амьдралын хэв маяг, шинэ чадваруудыг эзэмшсэн тед ирээдүйн өөрийн хөрх оргилоо алсын хараага болгон зорилгодоо хүрэхээр бусдаас үл хамааран тэмүүлж байна. Тэдний нэг нь таач байж болох юм. Аялалд явхад зүг чиг заагч байхгүйгээр төөрч бүдэлдэхтэй адил үл хөдлөх хөрөнгийн бизнес амжилт гаргахад танд туршлагатай дасгалжуулагч хэрэгтэй. Сурч байж хийдэг бус, хийж байхдаа суралц. Танд өөрчлөлтийг хүсэж байгаа итгэл байгаа бол надад зөвхөн танд зориулсан төлөвлөгөө байна. Үл хөдлөх хөрөнгийн коуч Алтан Туяа.